За тэгээ манай зочин бэлэн болсон байна. Өнөөдрийн зочин Татврын ерөнхий газрын олон нийтэд харилцах төвийн Татврын улсын байцаагч Бацангил таныг студид орж байна. За бидний өнөөдрийн ярилцах сэдэв бол аж ахуй нэгжийн орлогын албан татврын хөнгөлөлт ба хамрах хүрээ хуулийн заалтын талаар мэргэжилтэнтэйгээ ярих байгаа. Сайн байна уу та? Микрофон баг зэрэг өөртөө артуулад суучих та. Болж байгаа. Жоохон амныхаа юм ярьцсан. Яг болж байна. Боллоо. Бидний урилгыг хүлээн авсанд их баярлалаа. Танд өдрийн мэндийг хүргэе. Өөрийгөө танилцуулаад гурлаа ярианд оръё. Баярлалаа өдрийн мэнд. Миний нэр Бацангил. Татврын ерөнхий газрын олон нийтэд харилцах төвийн Татврын улсын байцаагчаар ажилладаг. За татврын ер нь албаруу татвартай ер нь хэрхэн яагаад холбогдчихв? За ажлын гарааныхаа талаар сонирхмаар санагдсан. За ер нь бол миний хувьд бол энэ жил одоо жишээлбэл 28 дахь жилдээ багшийн ажил хийж байна. За. Хөдөө аж ахуйн сургууль, за тэгээд Монголын мэрэгсэн нэгтлэн бодгочдын институт гэж байгууллагуудад ер нь бол багшаар ажиллаж исэн. За тэгээд одоо татврын албанд бол ороод 1 жил болж байна. Тэгээд ер нь бол татврын ерөнхий газрын олон нийтэд харилцах төвд сургалтын чиглэлээр албан тушаалчдаг. За тэгэхээр шууд хэдүүлээ яриалгаа орё гэж бодлоо. Аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас одоо хөнгөлөх, чөлөөлөх энэ одоо тухай та шинжилсэн зүйл байна уу? Хуулийн заалтууд юу байна? Юу нь юу болоод байна? Шин сонин соргог мэдээлэл юу байна? Танилцуулаач. Тэгэхээр зэрэг бид нар хүн болгон татвар төлөх ёстой л гэдэг. Тэгээд татвар маань өөрөө бүгдэд шударга тэгш үйлчлэх ёстой гэдэг шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар энэ хөнгөлөлт чөлөөлтийн талаар ярих гэдэг маань бол яаж нөхөр зэрэг энэ хөнгөлөлт чөлөөлт гэдэг бол тухайн татвар төлөгчдөд бас л одоо хуулиар олгож байгаа нэг боломж. Тэгэхээр зэрэг энэ боломжийг бас л одоо татвар төлөгч иргэн аж ахуйн нэгж болгон эдлэх бүрэн эрхтэй. Тэгэхээр зэрэг магадгүй одоо зарим тохиолдолд бид нар чинь хууль тогтоомжийг бас бүрэн ашиглахгүй юм, судлахгүй юм тийм ээ. Одоо бас өөр зөндөө ажилтаа учраас тэрэндээ одоо бас илүү анхаарад энэ хууль тогтоомжийг одоо дутуу судалдаг ч юм уу анхаарахгүй байх. Инээсээ болоод одоо тэр хуулиар олгогдсон одоо энэ хөнгөлөлт чөлөөлтүүдийг эдэлж чадахгүй ийм одоо аж ахуй нэгж иргэд байна л да. Тийм учраас одоо энэ жил одоо бол жишээлбэл ингээд 10 дугаар сар 4-р улирал эхэлсэн байж гэн. Одоо жилийн эцсийн санхүүгийн тайлангууд, татврын тайлангууд бэлтгэгдэн ер нь бол ингээл удахгүй тийм үү. Тэгэхээр зэрэг энэ цаг үед одоо бид нар бас ер нь бол одоо энэ хуулиараа за энэ иргэн аж ахуйн нэгжүүдэд ямар одоо татврын боломжуудыг, татврын одоо хөнгөлөлт эдлэх боломжуудыг олгосон байдгийн бэ гэдгийг бас ер нь бас нэг ярилцсан зүйтэй авах гэж бодож байгаа юм. Тэгэхээр ер нь бол хуулиуд дээр татврын хөнгөлөлт чөлөөлтөд олон заалт байдаг. Монгол улс чинь ер нь бол 30 төрлийн татвартай орно штэ. За 30 төрлийн татврын ерөнхий хууль заасны дагуу бол 30 төрлийн татвар байдаг. Гэхдээ энийг дотор нь 3 үндсэн бүлэгт ангилдаг. Нэгдүгээрт нь бол албан татвар. Яг одоо хуулиар ногдуулаад ямар нэгэн хариу төлбөргүйгээр улсын төсөв төвлөрүүлж авч байгаа мөнгийг бол албан татвар гэж. Албан татварын хувьд бол Монгол улсад 13 төрлийн албан татвар байгаа юм. Жишээ нь юу яардаг вэ? За ингээл аж ахуйн одоо орлогын татварууд байж гин, хөрөнгийн татварууд байж гин, хэрэглэн суурилсан татварууд байж гин. Орлогын татварууд гэхтэл одоо аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, хүүхний орлогын албан татвар. За хөрөнгийн татвар гэхтэл одоо малын тоо толгойн албан татвар, үл хөдлөлт хөрөнгийн албан татвар, автын өрөөрөө явууч хэрэгслийн албан татвар, за галт зэвсэг буюу бууны албан татвар гэдэл. За хэрэглэн суурилсан албан татвар гээл тэгэхээр нөөт одоо бидний хамгийн сайн мэддэг тийм ээ. Онцгой албан татвар, автобензин дизель түлшний албан татвар гэх мэтлэнгийн нөгөө түрүүний нөгөө орлогын татвар, хөрөнгийн татвар хоёр бол нөгөө тухайн татвар төлөгч иргэнд шууд ногдуулаад авчихна. Чи ямар орлого олсон, ямар хөрөнгөтэй ингээл. Гэтэл хэрэглэн суурилсан албан татвар маань бол хэрэглээгээр нөгөө хүнээс шууд авахгүй гэсэн үг. Нөөт ногдсон бараа ажил үйлчлэгээ хөдөлж авч байгаа бол би нөөтийн татвар төлж ийн л гэсэн үг. Онцгой албан татвар ногдсон одоо арх тамхи суудлын автомашин хөдөлж авч ивэл тэрүүгээрээ дамжуулаад би онцгой албан татвар төлж ийн л гэсэн үг. За машин унаад одоо автобензин дизель төлж хөдөлж аваад хэрэглэж байгаа бол тэр хөдөлж авж байгаа үнэ дотор чинь бас онцгой албан татварын шингэсэн эдгээрийг бол бид нар хэрэглээгээр дамжуулаад төлж гинэ гэсэн үг байхгүй тийм ээ. Тэгэхээр хоёр дахь үндсэн хэлбэр нь бол төлбөр. Татвар бол 13 төрлийн татвар байдаг гэсэн тийм ээ. Төлбөр хоёр дахь үндсэн хэлбэр нь бол төлбөр гэж юу хэлж байгаа нөхөр зэрэг төрийн мэдлийн өмч хөрөнгийг хэрэглэснийхаа төлөө иргэн аж ахуйн нэгжийн зүгээс одоо төлж байгаа мөнгө хөрөнгийг төлбөр гэж байгаа. Тэгэхээр зэрэг энэ тодорхой хэрэглээндээ төлж юм тийм ээ. Тухайлах юм бол одоо юу гэдгийг байгалийн одоо
одоо жимс өв сургамал хэрэглэсний одоо байгалийн нөөц ашигласны төлбөр гэж байна. За ан амьтны нөөц ашигласны төлбөр, ус ашигласны төлбөр, агаар бохир дуусны төлбөр, за газар ашигласны төлбөрч гэдэг юм. Энэ бүгд чинь төрийн өмчүүдтэй тийм ээ. Тэгвэл төрийн өмчийг одоо тухайн иргэн аж ахуй нэгж хэрэглэснийхаа төлөө төлж байгаа бол энэ төлбөр. Энэ бол хэрэглэснийхаа төлөө төлж штэ. Монгол улсад бол 14 төрлийн төлбөр байдаг. 14 төрлийн төлбөр байж байгаа. За татварын 3 дахь хэлбэр бол хураамж. Хураамж гэдэг маань бол тухайн иргэн аж ахуй нэгж маань төрөөс ямар нэгэн үйлчлэгээ авсныхаа төлөө төлж байгаа мөнгө хөрөнгийг хураамж гэж байгаа. Бид нар ингээд төрийн байгууллагуудаар очиод үйлчлүүлэхэд за бүртгэлийн хураамжаа төлөө дээр. За зөвшөөрлийн хураамжаа төлөө дээр гэдэг үстэй тий. Ямар нэг үйлчлэгээ авах гэхээр за нэг пассвортаа сунгахчих гэхээр хураамжаа төл. Тэгэхээр энэ үл яаж яах вэ гэхээр зэрэг төрөөс үйлчлэгээ авсныхаа төлөө төлж байгаа мөнгө хөрөнгө байх гэж штэ тийм ээ. Тэгэхээр Монголд бол нэг 3 төрлийн хураамж иж идэг. Бүртгэлийн хураамж, зөвшөөрлийн хураамж, үйлчлэгээний хураамж гэдэг. За ингээд 13 төрлийн татвар, 14 төрлийн төлбөр, 3 төрлийн хураамж нийлээд татварын ерөнхий хууль дээр бол Монгол улс ингээд 30 төрлийн татвартай юм аа л гэдэг ингээд тодорхойлцсон юм байж байгаа. Тэгэхээр энэ бүх хуулиуд дээр яаж яах вэ гэхээр зэрэг тухайн татвар төлөгчдөд одоо тодорхой хэмжээний хөнгөлөлт, чөлөөлтийн зохицуултууд байж идэг. Тэгэхээр зэрэг хөнгөлөлт, чөлөөлт гэдэг маань бол ерөөсө тухайлбал хөнгөлөлт гэдэг бол яах нь тухайн татвар төлөгчийн одоо нөгөө төлөх гэж байгаа ногдуулсан татварыг нь зарим хэсгийг нь буюу одоо бүгдийг нь бууруулах энэ хуулийн зохицуултыг бид нар хөнгөлөлт гэдэг. Хөнгөлөлт. Өөрөөр хэлэх юм бол тухайн татвар төлөгчдөд төлөх татварыг нь бууруулсан зохицуултууд байх гэж байна тийм ээ. Тэгэхээр зэрэг өнөөдрийн хувьд бол бид нар аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн хөнгөлөлтийг ярих гэж одоо сонгож авсан шалтгаан нь юу вэ нөхөр зэрэг нийтдээ одоо энэ татварын хууль тогтоомжууд дээр нийт нэг 63 төрлийн хөнгөлөлт байдаг юм байна. Энэний 33 нь бол зөвхөн аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн дээр байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг аж ахуй нэгжүүдэд зориулсан хөнгөлөлт бол маш их болж таарах юм байна. Талаас илүү хувь нь байж тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ одоо аж ахуй нэгжүүдэд зориулсан одоо хөнгөлтийн талаар өнөөдөр ярилцъя л гэж сонгосон байж байгаа. Чухал сэдв баах нь. Заримдаа бол энэ боломжийг бас нөгөө хараахан мэдэхгүй, мэдлэг болохгүй, байхгүй одоо мдээгүй үгээс алдах боломжтой. Тэгэхээр татварын ерхий газар бол бас зөвлөн туслах үйлчилгээг бас үзүүлж байгаараа илүүтэй иргэдэд ийм ойрхон ажиллаж байгаа юм болов уу гэж бас анзаараад байгаа. Тэгэхээр ер нь энэ аж ахуй нэгжийн орлогын албан татвараас хөнгөлөх, чөлөөлөх хизээнээс одоо ийм хууль зохицуулалт явж эхэлсэн бол онцлог зүйлүүд нас юу байгаа вэ? Яг гоо орчин цагийн татварын алба одоо 92 онд л өссөн шүү дээ. Ер нь бол энэ үед л одоо анх татварын багц хууль гээл 5 хууль батлагдчихсэн. Энэ татвар одоо тухайн үед бол хүн амын орлогын албан татвар гэж нэрлэдэг байсан. Аж ахуй нэгжийн орлогын албан татвар, за тэгээ худалдааны албан татвар гэдэг ингээд 5 хууль татварын ерөнхий хууль дээр нь юуны албан татвар гэдэг ингээд нэг 5 хууль л байсан. Ингээд энэ үеэс эхлээл энэ хуулиудад ер нь бол энэ хөнгөлөлт чөлөөлтийн зохицуултууд ороод яваад байгаа. За аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухайд бол энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд 3 удаа шинжлэгдсэн. Тэгэхээр хамгийн сүүлийн шинжилэл бол 19 онд хийгдээд 20 оны 1 сарын 1-ээс мөрдөж эхэлсэн. Одоо тэр хууль хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа. Энэ хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн дээр бол 33 төрлийн хөнгөлөлт байгаа. 20 оноос хойш тэгэхээр өөрчлөгдөөгүй гэсэн үг байна тий. Тий 20 оноос өөрчлөгдөөгүй. Яг хөө энэ жил ч одоо бид нар бас гадуур мэдээлэл их байгаа. Одоо татварын хуулиуд шинжлэгдэж байгаа тий. Тэгэхээр зэрэг 2025 онд бол татварын хуулийн шинжилэл маш өргөн цар хүрээтэй явагдаад татвар төлөгч иргэн аж ахуй нэгжүүдийн дунд маш өргөн хүрээтэй хилцүүлгүүд хийгдээд энэ хилцүүлгүүдээс одоо гарсан санал санаачлага татвар төлөгчдийн одоо хүсэл сонирхол дээр одоо үндэслээд ер нь бол одоо татварын хууль тогтоомжийг иргэн аж ахуй нэгжүүдэд ээлтэй байдлаар шинжлэх энэ шинжиллийн ажил бол одоо хийгдээд төсөл нь одоо нөгөө ди парламент дээр за нөгөө нэг legal info захин мэдээллийн сайтууд дээр 9 сарын 1-ээс тавигдсан 11 сарын 1 хүртэл ерөнхийдөө бол нэг санал авах ажил явагдаж байгаа. За ингээд энэ санал авагдаад улсын хурлаар хилцээ батлагдчих юм бол бид нар татварын шинжилгээний дараагийн үе шат руу орох гэж байна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо бол 20 оны 1 сарын 1-ээс хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомжуудыг мөрдөө явж байна. Сая бид нар нөгөө хөнгөлөлтийн талаар ярьсан шүү дээ тий. Тэгээ хөнгөлөлт нь бол дийлэнх нь бол 30 гаруй байгаад байгаа юм шүү дээ. 33 гэсэн шүү дээ. Тий нийтдээ одоо ингээд нэг 60 гаруй хөнгөлөлт байдгийн 30 илүү зөвхөн аж ахуй нэгжүүдэд зориулсан хөнгөлөлтүүд аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн дээр тусгагдсан байна л гэсэн санаа. Тэгэхээр одоо бид нэр хөнгөлөлтийг ярьсных хөнгөлөлтөнд яаж хамрагдах боломжтой байдаг вэ гэдэг талаас нас ярил би бас нэг аж ахуй нэгж хэлт юм тий.
Тийм бид нар яг түрүүнд бид нар хэлсэн нэг мэдхгүйгээсээ болоод энэ хөнгөлөлт эдлэх боломжийг орхигдуулсан байж идэг. Зүгээр аж ахуйн гэж гэхгүй бид нар зүгээр хүүхэн дээр аваад үзэхэд л хүүхний орлогын албан тушаалын тухай хуулийн дээр бид нар орон сууц судалдаж авсан үед хүүхдийн сургалтын төлбөрийг төлсөн үед хөнгөлөлт эдлэх хэвээр магадгүй энийг зарим хүмүүс мэддэггүй учраас хүүхний орлогын албан тушаалын тайлангаа өгөөгүй юм чинь хөнгөлөлтөө эдэлж чадахгүй үлдсэн л байж идэг байхгүй юу? Тэгэхээр зэрэг энтэй адилхан аж ахуйн нэгжүүдийн хувьд ч гэсэн яг аж ахуйн нэгжийн хувьд бол нөгөө мэрэгжлийн эхлэн бодогчд голдуу бас ажиллаж идэг учраас харьцангуй гайгүй. Гэхдээ бас одоо орхигдох ийм зүйлүүд байгаад байдаг. Тэгэхээр зэрэг аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хуулийн дээр байгаа хөнгөлөлтийг нэг ойлгомжтой болгож ярихын тулд нэг 3 бүлэг болгоод хуваачдаг юм билүү л гэж бодож байна л да. 3 бүлэг болгоод хуваачгая. За нэгдүгээрт нь бол аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хуулийн дээр байгаа хөнгөлтүүдийн хувьд бол татварын хувь хэмжээг бууруулсан хөнгөлт байгаа. Түрүүнд бид нар хөнгөлт гэдэг маань бол нөгөө тооцогдсон буюу төлөх ёстой татварыг нь бүрэн болон хэсэгчлэн бууруулдаг гэсэн ч тийм ээ. Ингэж бууруулахдаа нөгөө татварын хувь хэмжээг нь бууруулах замаар төлөх татварыг нь бууруулцдаг нэг ийм ойлголт байна гэсэн. Тэгэхээр зэрэг аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хуулийн дээр за жилийн одоо татвар ногдох орлого нь 300 сая. Ер нь бол аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын хувьд чинь бол 6 тэрбум хүртэл 10%. 6 тэрбумаас дээш бол 25% буюу одоо нэг өсөн нэмэгдэх хувь ашигладаг. Баггүй юу? Гэтэл тэгэхээр одоо энэ хувь хэмжээг бууруулсан хөнгөлтийн хувьд бол жилийн татвар ногдуулах орлого нь 300 сая хүртэл байх юм бол ерөөсөө 10% биш 1%-аар татвараа төл. Гээд 90% бууруулсан дүн байж ах чинь шүү дээ тийм ээ. За дээр нь одоо тодорхой одоо салбарын үйл ажиллагааг дэмжих зорилгоор уг нь бол ногдол ашигын орлого бол 10% л байдаг. Гэтэл үн цасны зах зээл дээрээс одоо тийм ээ нээлттэй арилжаалагдж байгаа хувьцаа бонд худалдаад авчих юм бол тэр одоо хувьцаа бондын одоо хүний орлого бол ногдол ашигын орлогод 10 биш 5%-аар дахиад 2 дахин бууруулчих чинь тийм ээ. За эрх борлуулсны орлогод 10% татвар ногдуулдаг уг нь бол. Гэхдээ оюуны өмчийн бүтээл оюуны өмчийн одоо эрх борлуулах юм бол 5% ч гэдэг юм уу. Өөрөөр хэлбэл бол энэ хөнгөлөлт чөлөөлтийн бас цаад нэг зорилго нь юу вэ гэхээр зэрэг тухайн одоо татвар төлөгчийн үйл ажиллагааг дэмжиж урамшуулах гэдэг. Тэгэхээр зэрэг одоо энэ хөрөнгөний зах зээлийг дэмжих гэж байна. Тийм ээ энэ оюуны бүтээл, оюуны үйлдвэрлэлийг одоо дэмжих чиглэсэн бас ийм зохицуултууд байж гин гэж ойлгох гэж тийм ээ. Энэ хүрээндээ бол яаж яах вэ гэхээр зэрэг нөгөө татварын хувь хэмжээг нөгөө байх ёстой үндсэн төвшнгөөс нь бууруулаад тогтоочдөг нэг ийм зүйл байна гэсэн үг. За нэг ихний бүлэг хөнгөлт юм. За хоёр дахь нь бол буцаан олгодог хөнгөлтүүд гэж байгаа. Буцаан олгодог хөнгөлөлт. Сая бид нар жишээлбэл хувь хүний орлогын албан тушаал дээр гэхэд л сая нөгөө тэр сургалтын төлбөрийн хөнгөлөлт. За орон сууц худалдаа авсан хөнгөлөлт чинь бол төлсөн татвараас нь буцаагаад олгочдөг. Тийм ээ. Орон сууцны хөнгөлт гэдэг бол одоогийн хуулиар 6 сая төгрөгийн хөнгөлт эдлүүлэхээр байгаа шүү дээ. За түрүүн хэлсэн нөгөө татварын шинжилгээний хүрээнд хувь хүний орлогын албан татварын тухай хуульд орж байгаа өөрчлөлтийн төсөлд бол энэ нь 15 сая болохоор явж байгаа. Өөрөөр хэлбэл орон сууц худалдаж авсан хүн 15 сая төгрөгийг татвараас төлсөн татвараасаа одоо буцааж авч болох нэ л гэсэн үг болж байгаа юм. Тэгэхээр яг энэтэй адилхан одоо аж ахуйн нэгжийн орлогын албан татвар дээр бас ийм буцаа олгодог хөнгөлтүүд байгаа. За одоогийн хүчин төгөл дээр мөрдөж байгаа хуулийн дээр бол 1.5 тэрбум төгрөг хүртэл одоо татвар ногдуулах орлоготой аж ахуйн нэгж 10%-аар татвараа төлөөд за түүнийхээ 90%-ийг шууд буцаага авчдаг. Ийм одоо зохицуулт явж байгаа. За мөн одоо нөгөө татварын шинжилгээний хүрээнд аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хуульд орж байгаа өөрчлөлтөөр бол энэний хамар хүрээг нэмэгдүүлж өгч байгаа. За 1.5 тэрбум хүртэл татвар ногдуулах орлоготой бол 10% төлөөд 90% буцаагаад авчихна. Бүр түрүүн нөгөө хувь хэмжээ бууруулах дээр бол 300 сая хүртэл бол зүгээр бүр шууд 1%-аар төлөх байсан шүү дээ. За энэ татварын шинжилгээний хүрээнд бол энийг хүрээг нэмээд 1.5-аас 2.5 тэрбумын хооронд татвар ногдуулах орлоготой байх юм бол 10% төлчгөөд 50%-ийг нь буцааж авдаг ийм зохицуулт одоо хуулийн төсөлд ороо явж байгаа. Тэгэхээр энэ бол яаж яах вэ зэрэг хөнгөлөх замаар татварын буцаа нөгөө төлсөн татварыг нь буцаад олгочих шээ тийм ээ. Тэгэхээр бидний бас хамгийн сайн түгээмэл мэддэг жишээг бол нөөт төр байж байгаа. Бид нар ч одоо жишээлхэд нөөт төлчгөөд 20% буцааж авдаг үстэй тийм ээ. Одоо төлсөн татварынхаа 20% буцааж авч идэг. За бас энэ дээр зүгээр нэмэлтээр хэлэхэд бас одоо нөгөө нэмэгдсэн өөрчлөлтийн албан тушаалын тухай хуулинд орж байгаа өөрчлөлтөөр энэ буцаалтын хувь хэмжээг одоо нэмэгдүүлэх төсөл явж байгаа. Ашгүй дээ. Тийм. Тэгэхээр зэрэг одоо маш сайхан мэдээ байна. Тэр нь сарын одоо жишээлхэд иргэний худалдаа энэ иргэнд л олгодог буцаалт ч 20% нь бол тийм ээ. Тэгэхээр сарын худалдаа авалт нь 500 мянга дотор байх юм бол 500 мянга хүртэл төгрөгөнд төлсөн одоо худалдаа авалтынхаа нөөтийг 100% буцааж авдаг. 500-аас 1 сая хооронд байх юм бол төлсөн татварынхаа 50%-ийг нь буцааж авах.
Саяас дээш байх юм бол яг одоогийн үйлчлэлтэй адилхан 20% нь буцааж авдаг байх гэсэн ийм бас одоо томьёолол нэмэгдсэн үртгийн албан тушаалын тухай хуулийн төсөлд явж байгаа. Тэгэхээр зэрэг татварын хөнгөлөлтийн бас нэг хоёр дахь одоо үндсэн хэлбэр нь бол яаж гинэ? Хөнгөлөлт үзүүлээд тэр одоо үзүүлсэн хөнгөлөлтөд холбоотойгоор илүү төлөлт үүсчдэг гэсэн үг байхгүй юу? Тэгээд тэрнийг нь буцааж олгодог нэг ийм одоо бас хөнгөлөлтүүд байж байгаа. 3 дахь гэж бас байгаа. Үргэлжлүүлэл яриад тах уу? Яг яри сонирхолтой маш одоо сонирхолтой тайлбарлаж байгаа болохоор тэгэхээр 3 дахь одоо энэ хөнгөлөлтийн нэг багц ойлголт нь бол нөгөө суурийг багасгадаг хөнгөлөлт байж байгаа. Суур гэдэг нь ер нь татварын суур гэдэг ойлголт байгаа. Тэгэхээр татварын суур гэж юу хэлдэг вэ гэхээр зэрэг яг одоо татварыг юунаас нь үндэслэж бодож авах гээд байгаа юм бэ гэдэг нь татварын суур байхгүй юу? Суур гэж хэлдэг. Тэгэхээр зэрэг татварын суур маань бол яг нөгөө татварын төрлүүдээс хамаарат ялгаатай. Жишээлх юм бол орлогын татвар дээр бол одоо татварын суур нь татвар ногдуулах орлого гэсэн ойлголт байгаад нийт орлогоос зардлаа хасаад цаана үлдсэн ашигаас нь татвар авдаг. Орлогын татвар дээр бол тийм ээ. Гэтэл одоо хөрөнгийн суурьуд дээр бол үйл хөдлөх эд хөрөнгийн албан татварыг бол тэр хөрөнгийнх нь үнэлгээнээс авдаг. Одоо нэг газар байлаа гэхэд, орон сууц байлаа гэхэд үнэлгээ нь хийдیں۔ Тэрнээс нь авна. За автовер өөрөө явж хэрэгсэл байлаа гэхэд нөгөө цилиндрийн багтаамж. Хэдэн сантиметр куб одоо цилиндрийн багтаамжтай тэрэнд нь үндэслэж аванч гэдэг юм уу? Буу байлаа гэхэд одоо хэдэн миллиметрийн одоо голч төмөртэй инч гэдэг юм уу тийм ээ? Гэх мэтлэнгийн нөгөө татварыг бодож авах гээд байгаа суур одоо тэр юунаас нь татварыг бодох юм бэ гэдгийг үндсэндээ татварын суур гэдэг. Тэгвэл хөнгөлөлт үзүүлдэг дараагийн 3 дахь үндсэн хэлбэр нь бол тэр суурийг нь бууруулцдаг. Суурийг нь бууруулцдаг. Тэгэхээр энэ суурийг одоо бууруулдаг одоо яг хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль гэх юм бол үйл хөдлөх хөрөнгө албан тушаалын тухай хууль байдаг байхгүй юу? Ялангуяа газар дээр одоо газараас авах одоо албан татварыг бодохдоо за тухайн одоо газрыг чийлэхэд гэр бүлийн зориултаар ашиглаж явах юм бол нийслэлд 95% шууд суурийг бууруулад үлдсэн 5%-аас нь татварыг бодно. Аймагт бол 97, сумдад 98% одоо хөнгөлждөг гэсэн үг багч байгаа байхгүй юу? Одоо миний газрын үнэлгээ 100 сая төгрөгийн үнэтэй газар байлаа гэхэд одоо хотод байлаа гэхэд яг нөө 95%-аар бууруулад 5 саяас нь газрын татварыг нь бодох чинь шүү дээ тийм ээ? Гэх мэтлэнгийн. За одоо тэр яригдаад байгаа энэ 25 онд яригдаад байгаа хуулийн шинжилгээний хүрээнд энэ татварын суурийг одоо бууруулсан ийм хуулийн зохицуулалт 3 хуулийн төсөл дээр нь явж байгаа. Аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хуулийн төсөл, хувь хүний орлогын албан тушаалын тухай хуулийн төсөл, нэмэгдсэн үртгийн албан тушаалын тухай хуулийн төслүүд дээр явж байгаа. Гурвуулан дээр нь ер нь бол хялбаршуулсан горим гэсэн зохицуулалт орж ирээд за ингээд 400 сая хүртэл одоо үйл ажиллагааны одоо буюу борлуулалтын орлоготой тохиолдолд тухайн аж ахуйн нэгж иргэн хялбаршуулсан горим ашиглахаар хүсэлт гаргаж болно. Энэ тохиолдолд шууд татварын суурийг нь 90% бууруулна гэж байгаа байхгүй юу? 90% бууруулад 10% одоо нөөт ногдуулна, 10% татвар ногдуулна. Тэгэхээр зэрэг үндсэндээ эн чинь яаж гинөө? Суурийг нь 90% бууруулчих чинь гэж чинь татварыг нь 10 дахин багасгачих чинь аа л гэсэн үг болох ч шээ тийм ээ. Тэгэхээр зэрэг татварын одоо хөнгөлөлт үзүүлдэг бас нэг үндсэн 3 дахь том хэлбэр бол яаж гинөө? Тэр одоо нөгөө татварыг тооцдог суур үзүүлэлтүүдийг нь үнэлгээг нь одоо бууруулах замаар татварыг нь хөнгөлдөг бас нэг юм зохицуулалт байж байгаа. Ер нь ямар байгууллагууд албан байгууллагууд тий аж ахуйн нэгж байгууллагууд энэ хөнгөлөлтүүдэд тий хамрагдах боломжтой байгаад байна вэ? За тэгэхээр зэрэг сая ярьсан татварын хувь хэмжээг бууруулсан, буцаан олгох хөнгөлөлт суурийг бууруулж байгаа эднэр бол ерөнхийдөө нөгөө жижиг дунд аж ахуйн нэгжүүд рүү илүү чиглээд байна шүү дээ. Тийм ээ. 300 сая хүртэл бол 1%, 1.5 тэрбум хүртэл 90% буцаая, 2.5 тэрбум хүртэл 50% буцаая гэдэргээл. Тэгэхээр зэрэг Монгол улсын засгийн газраас ер нь бол одоо эдийн засгийг хөгжүүлэхтэй холбоотой барьж байгаа гол үндсэн чиглэл бол бизнесийн идэвхжлийг эмгэгдүүлэе, аж ахуйн нэгжүүдэд томруулъя гэдэг зорилго тавьж байгаа учраас сая ярьсан одоо 3 төрлийн хөнгөлөлт бол яаж гинэ үндсэндээ жижиг дунд аж ахуйн нэгж рүү илүү одоо чиглэсэн ийм хөнгөлтүүд байгаа. За үүнээс гадна бол одоо нэг 3 дахь хэлбэр нь бол тооцогдсон татварыг нь одоо бууруулдаг. За энэ бол маш их тийм түгээмэл хэлбэр байж байгаа. Энэ дээр бол таны нөгөө асуусанчлан үйл ажиллагааны чиглэл заагдаад ороод ирж байгаа. Тэгэхээр зэрэг тооцогдсон татварыг нь 50% одоо шууд бууруулан одоо зааж яна 100 сая төгрөгийн татвар гэлэх юм байна. Гэхдээ 50%-ийг нь хөнгөлөе гэх гэж штэ. Тэгэхээр энэ дээр бол үндсэн нэг 5 чиглэлийг хуулийн дээр заагаад өгсөн. 5 чиглэлийн аж ахуйн гэсэн үг тийм ээ. Өр тариа, төмс хүнсний ногоо тариалж тэгээд борлуулж байгаа аж ахуйн нэгжүүд төмс хүнсний ногоо. Тий. За сүү.
жимсгэн. Тижээлийн ургамал. За тэгээд дээр нь эрчимдсэн дахианы аж ахуйд үйлдвэрлэсэн дахианы мах. Махан бүтээгдэхүүн. Яг ийм одоо 5 чиглэлд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд бол яаж гэнэ вэ? 50%. Шууд одоо татвараа 50%-аар хөнгөлүүлнэ. За үйл ажиллагааны чиглэлийн хувьд энэ. За дээр нь нөгөө Улаанбаатар хотоос буюу одоо нийслэлээс аслагдсан байдалтай холбоотой хөнгөлөлтийг аж ахуйн нэгжүүд нийслэлүүд өөрөөр хэлбэл зах зээлээс холдоод байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэтэй холбоотойгоор бас одоо тэр аслагдсан байдлын хөнгөлтүүдийг бас эзлүүлж байгаа. За 500-аас 1000-аас дээш километр аслагдсан байх юм бол яг нь шууд 90% хөнгөлдөг. 500-аас 1000-ийн хооронд аслагдсан байх юм бол 50%-ийн хөнгөлөлт эзлүүлдэг. Бас ийм зохицуулт байж байгаа. Нөгөө Улаанбаатараас аслагдсан байдалтай холбоотойгоор байж шүү дээ. Хамгаалаад бас хамаараа. Тийм нөгөө зах зээлээс холдчихж шүү дээ. Нөгөө зах зээлийн идэвхжлээс холдчихж байгаа учраас энэ үнд нь үндэслээд бол яаж гэнэ вэ? Бас ийм хөнгөлт үзүүлж байна. Нөгөө талаас энэ маань бол яаж гэнэ вэ? Бас нөгөө төвлөрлийг сааруулах бодлогын хүрээнд хийгдээд байгаа байхгүй тийм ээ. Тийм ээ. За дээр нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо тэр нөгөө нийгэмд одоо оролцоог нэмэгдүүлэхийн тулд тийм ээ тэдгээрийн одоо орлогыг хамгаалахын тулд хувь хүний орлогын халуунтар дээр бол жишээлхэд бүр хөгжлийн бэрхшээлтэй иргэний олсон орлогыг татвараас бүрэн чөлөөлдөг. Бүр хөнгөлөх биш. Чөлөөлнө. Чөлөөлнө гэдэг чинь бол ерөөсөө тэр хүн тэр төрлийн татварыг төлөхгүй гэсэн үг байхгүй юу? Гэтэл хөнгөлөлт гэдэг бол ямар нэгэн байдлаар төлнө. Төлөх татварыг нь л бүрэн юм уу хэсэгчлэн байдлаар багасгсан дүнгээр төлөх тухай асуудал байж штэ. Чөлөөлнө гэдэг бол ерөөсөө тэр төрлийн харилцаанд орохгүй л гэсэн санаа. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг бол хувь хүний орлогын халуунтар дээр бүрэн чөлөөлцдөг. Тэгвэл аж ахуйн нэгжийн орлогын халуунтарын тухай хууль дээр тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажилуулж байгаа ажлын байраар хангаж байгаа аж ахуйн нэгжид бас татварын бодлогоор дэмжлэг үзүүлдэг. Хоёр төрлийн одоо үндсэн дэмжлэг байж байгаа. Нэгдүгээрт нь бол 25-аас дээш ажилтнтай. Тэгээ нийт ажилчдынх нь 3.2-оос дээш нь хэрэг хөгжлийн бэрхшээлтэй иргэн ажилуулж явах юм бол 3.2-оос дээш. Тийм тэгэхээр зэрэг тухайн аж ахуйн нэгжийг бол татвараас бүрэн хөнгөлдөг. Хөнгөлнө, чөлөөлнө, хөнгөлж гин тий. Гэхдээ төлөхгүй. Гэхдээ тайлан байлангаа гаргаад ингээл явна гэсэн санаа тийм ээ. За дээр нь аж ахуйн нэгж болгоод ингээл 3.2-оос дээш ч юм уу хөгжлийн бэрхшээлтэй иргэн ажилуулах боломжгүй шүү дээ нэг талаасаа. Тийм шүү дээ. Тэгэхээр зэрэг дараагийн хөнгөлөлт нь юу вэ нөхөр зэрэг нийт ажилчдын дотор хөдөлмөрийн чадвараа 50 ба түүнээс дээш хувиар алдсан хөгжлийн бэрхшээлтэй иргэн хэд байна? Тэр хувь хэмжээгээр бас татварыг шууд хөнгөлдөг. За би нэг 10 ажилтнтай. 10 ажилтны маань 2 нь хөгжлийн бэрхшээлтэй иргэн байлаа гэх юм бол миний нийт ажилчдын 20% болж гинөө. Тийм ээ. Тэгвэл тооцогдсон татварын 20%-ийг хөнгөлнө гэсэн ийм зохицуултууд байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээр зарим аж ахуйн нэгжүүд бол нөгөө нийгмийн хариуцлагын хүрээнд тэр одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг авч ажилуулах замаар нэг талдаа тэр хүмүүсийг ажлын байраар хангаад нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлж байна. Нөгөө талдаа бас яах нь татварын хөнгөлт эдлээд явах ийм боломж нь байж идэг. Энийг бас ер нь бол аж ахуйн нэгжүүд бас нийтлэг ашиглаж байгаа ийм зүйлүүд байж идэг. Маш сонирхолтой. Тэгэд ер нь бас мэдтгүү бас олон юм яригдж जैन. Тэгээд яг л нэрээ багш хичээл орж байгаа юм шиг маш гоё ойлгомжтой тайлбарлаж өгч जैन л да. За өөр чинь би нэг юм асуух гэдэг байгаа байхгүй. Монгол улсад чи одоо ихэвчлэн л нөгөө импорт буюу тий одоо гадны одоо бүтээгдэхүүнийг зарж борлуулдаг компаниуд аж ахуйн нэгжүүд маш их байдаг тий. Эдгээр одоо үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд хэрхэн ямар байдлаар хөнгөлөлт олгох юм болоо? Тийм яг гадаад худалдаа л гэсэн үг л дээ. Тэг нэг гэсэн. Тэгэхээр ер нь бол манай Монгол улс чинь бол яг ерөөд импортоос их хамааралтай. Тэгээд ер нь бол эдийн засгийн хувьд бие даасан хараат тус байх байдлын хүрээнд бид нар мэдээж импортыг аль болох багасгахын тулд яах нь манай үндэсний аж ахуйн нэгжүүд импортыг орлох бүтээгдэхүүнүүдийг өөрсдөө дотооддоо үйлдвэрлэдэг болох ийм шаардлага хэрэгцээ үүсэж чинь гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ талд нь татварын дэмжлэгүүд нь явж гин гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол импортыг одоо орлсон бүтээгдэхүүн импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэх нөгөө талаасаа экспортод бүтээгдэхүүн гаргана гэдэг чинь бид нь гаднаас нөгөө валютын урсгалыг оруулж ирнэ гэсэн үг шүү дээ, тий. Тэгэхээр зэрэг энэ чиглэлд бол одоо татварын бодлогоор дэмжиж байгаа юм зохицуултууд байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ чиглэлд яадгүй хэр зэрэг энэ одоо импортыг орлох ийм одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа тохиолдолд эхний 5 жилд нь бол татварын одоо 90% хүртэл хувийн хөнгөлөлт үзүүлэхээр өөрөөр хэлбэл импортыг орлох, экспортыг дэмжих одоо энэ бодлогын хүрээнд одоо үйл ажиллагаа явуулаад одоо бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудын хувьд бол яг нь ялангуяа энэ гарааны компанийн хувьд бол эхний 5 жилд нь бол одоо татварыг нь 90%-аар хөнгөлөх ийм одоо хуулийн зохицуултаас ороо явж байгаа. Энэ яаж нөхөр зэрэг ерөөсөө л тэр эдийн засгийн хараат тус байдлыг л бас одоо бий болгохын тулд өөрсдөө дотооддоо үйлдвэрлэдэг болох тэр одоо үйлдвэрлэгчдийн сонирхлыг л дэмжиж чиглэсэн ийм хөнгөлтийн бодлогод байж гэнэ гэсэн. Тэгэхээр яг иймэрхүү тодорхой одоо салбарын үйл ажиллагааг дэмжиж чиглэсэн
тодорхой одоо ийм одоо хөнгөлтийн зохицуултуудын аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хуулинд маш олон байж байгаа. Тэгэхээр яг импортын одоо буюу гадаад худалдааны одоо аж ахуйн нэгжийн байгууллагуудад бол хараахан тийм хөнгөлтүүд бол байхгүй гэж ойлгоход болох уу? Тийм, ер нь яг нэг тусгаалan тийм хөнгөлт байхгүй. Ягаад тэгэхээр бид нар чинь импорттоос хамааралтай баймааргүй биш үү? Тэгэхээр эсвэргээрээ тэр импортыг орлого бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа аж ахуйн нэгжүүдэд нь дэмжлэг үзүүлье. Экспортод бараа бүтээгдэхүүн гаргаж байгаа аж ахуйн нэгжид нь дэмжлэг үзүүлье. Болж игэл бид нар импортоос хамааралгүй болмоор л биш үү? Ер нь бол тийм мэдээж бас 100% хамааралгүй болно гэх боломжгүй. Гэхдээ яг маш одоо зүг зүйлийг бол ярьж байна л да. Ер нь бол аж ахуйн нэгж байгууллагуудын алдаад байгаа зүйл юун дээр харагддаг вэ? Таны харж байгаагаар. Тэг яг энэ татврын хууль тогтоомжуудад бас ер нь бол ингээд аж ахуйн нэгжүүдэд хэрхэн яаж дэмжих вэ? Иргэн аж ахуйн нэгж татвар төлөгчдөөс ирүүлж байгаа саналын хүрээнд одоо тийм ээ яаж дэмжих үү гэдэг бодлогын хүрээнд бол хөнгөлөлт чөлөөлтийн нэмэлт заалтууд ингээд ороод явж байдаг. Бид нар бол нөгөө зарим тохиолдолд энийг бас нөгөө олж хараагүй гэсэн бол хоцорчдаг гэдэг гэж байгаа тийм ээ. Жишээлх юм бол одоо сүүлийн үед бол энэ нөгөө гэр хорооллыг орон суучлалттай холбоотой, Улаанбаатар хотын нөгөө төвлөрлийг сааруулахтай холбоотой, цахилгаан эрчим хүчний их үүсвэрийг нэмэгдүүлэхтэй холбоотой ч гэдэг юм уу те. Энэ зохицуултуудын хүрээнд бас аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хуулинд хөнгөлтийн тодорхой зохицуултууд ороод байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг энэ чиглэлд бас үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд бас энэ дээр анхаамраар хэмжих байгаа. Жишээлх юм бол одоо гэр хорооллыг орон суучжуулахтай холбоотойгоор тэг ямар зүйлүүд байна вэхээр зэрэг жишээлхэд одоо энэ гэр хорооллыг орон суучжуулах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагын нөгөө нэг татварыг 90% хөнгөлөйгээд л зохицуулт орсон байгаа байхгүй юу? Тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо энэ нэг бас одоо энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд ашигламаар байна. Улаанбаатар хотын нөгөө төвлөрлийг сармагжуулахтай холбоотойгоор жишээлхэд одоо аж ахуйн нэгж байгууллагууд маань Баг нуур, Баг хангаа, Налаах дүүрэг, Дархан, Эрдэнэтэд нөгөө Эрдэнэт гэ би хэлжлээ Орхон аймаг гэж уг нь бол тийм. Эрдэнэтэд одоо юу гэдгийг бүтээн байгуулалтууд хийх тийм ээ. Одоо тохиолдолд энэ тохиолдолд бол одоо үе шаттайгаар жишээлхэд одоо юу гэдэг 24-өөс 26 онд бол 50%-аар 27-оос 29 онд бол 20%-аар одоо үе шаттайгаар одоо хөнгөлтүүд орцсон. За мөн одоо энэ Баг нуур, Баг хангаа, Налаах дүүрэг рүү ажилчтай гаргаад одоо нийтийн орон сууц дээр барьж яасан тохиолдолд бас одоо татврын хөнгөлт үзүүлэхээр за цахилгаан эрчим хүчний одоо их үүсвэрийг нэмэгдүүлэхтэй холбоотойгоор одоо 50-аас 90% хөнгөлөлт үзүүлэхээр одоо хуулийн заалтууд бас ороод явж байгаа ийм зүйл байна. Спортын салбарт ч гэдэм үү тийм урлаг уран сайхны салбарт бас санхүүжилт олгосноор бас татвараас одоо хөнгөлөгдөх боломжтой гэдэг нэг уншиж ирсэн юм а. Энэний бас та зохицуултыг хуулийг бас яриад өгвөл энэ хэрхэн одоо энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас хөнгөвчлөх чөлөөлөхтэй холбогдох боломжтой холбогдож байгаа вэ? Эсвэл холбогдохгүй байна уу? Холбогдож байгаа. Та зөв ойлголттой байна. Тэгэхээр зэрэг 24 оны 8 сард аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хуулинд нэг нэмэлт өөрчлөлт орсон. За аж ахуйн нэгжүүд за энэ манай салбарынхан бол 22-9 гэж ярихаар айгуу сайн ойлгоод байгаа юм. 22-9-р заалт. Тэгэхээр зэрэг нь 22-9-р заалт нь бол яг таны хэлсэнчлэн аж ахуйн нэгж байгууллага маань нөгөө нийгмийн хариуцлагын хүрээнд өөрийн одоо үндсэн үйл ажиллагаатай холбоогүй. Гэтэ одоо нийгмийн хариуцлагын хүрээнд бол ямар нэгэн одоо хандив тусламж хөрөнгө оруулалт хийсэн тохиолдолд за энэ нь бол одоо борлуулалтын орлогын 1% тэнцэх хэмжээний татврын хөнгөлөлт эдлүүлэхээр одоо маш том зохицуулт орсон. Энэ бол одоо нэг аж ахуйн нэгжүүдийн хувьд бол маш том боломж байгаа байхгүй. Ер нь бол уг нь бол нөгөө татвар гэдэг маань төсвийн орлогыг бүрдүүлээд нөгөө төсвийн орлогоор цуглуулсан мөнгийг чинь одоо нэг улсын хурал дээр одоо яг төсөв баталж штэ. Төсвөө батлаад одоо тэр төсөв батлагдсан төсвийн дагуу бид нар зарцуулж явах хэрэгтэй байдаг. Тэгэхээр зэрэг зүүн нь бол одоо нөгөө татвар төлөгч иргэн аж ахуйн нэгж одоо аж ахуйн нэгж маань бол тэр одоо нөгөө төсвийн зарцуулалтанд ерөөсөө оролцоогүй л биш үү? Уг нь бол тийм ээ. Зөвхөн одоо төсөв бүрдүүлэхэд төсвийн орлого төвлөрүүлэхэд л оролцож. А гэтэл одоо энэ 22-9 гэдэг энэ заалт бол яаж байна вэ? Тэр татвар төлөгч аж ахуйн нэгжийг төсвийн зарцуулалтын тодорхой хэсэгт нь бас өөрөө нийгмийн хариуцлагын хүрээнд оролцох боломжийг л яг үнэндээ бий болгочихж байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг энэ 22-9 дээр бол үндсэндээ нэг 11 чиглэл зааж өгсөн. За. 11 чиглэл зааж өгөөд энд нь бол нөгөө түрүүний таны хэлсэнчлэн нөгөө соёл, урлаг, спорт дундаа бол дандаа нөгөө олимпийн төрлийн спорт гэдэг байгаа шүү дээ. За тэгэл одоо их дээд сургууль, суралцах сургуулийн төлбөрийн тэтгэлэг, за аюул мэндийн чиглэлээр, байгаль орчин тий. За ингээл одоо цахим хөгжил, гэр бүлийн чиглэлээр ингээ 11 чиглэлээр нийгмийн хариуцлагын хүрээнд хөрөнгө оруулалт хийх, за хандив тусламж өгсөн тохиолдолд борлуулалтын орлогын 1% тэнцэх хэмжээний одоо татврын хөнгөлөлт идэх боломжийг заагаад өгсөн. За энэ заалттай холбоотойгоор татврын ерөнхий газраас бас энэ заалтыг яаж хэрэгжүүлэх үү гэдэг зөвлөмж гарсан.
За энэ маань өөрөө нөгөө нэлээд өргөн ойлголт учраас бас одоо энэ дээр бол одоо нөгөө салбар яамдууд ямар хөрөнгө оруулалт, ямар одоо тусламж дэмжлэг байвал энэ хүнд одоо оруулсныг бас одоо энэ хөнгөлтөнд хамруулж тооцох. Эний чинь бас ингэж нэг зааглаж жормолж өгөхгүй бол энэ чинь бас болох байж штэ тийм. Бүгд хөнгөлт рүү орчих. Бүгд л одоо хөнгөлт рүү орчих явчихна. Тэгэхээр зэрэг одоо санхүүгийн тусламж дэмжлэгийн хувьд бол одоо харилцаа хамааралгүй байх ёстой ч гэдэг юм уу тийм. За нөгөө нэг спортын болон эрүүл мэндийн барилга байгууламжид төр байлаа гэхэд ямар чанар стандартын шаардлага хангасан байх ёстой юм. За тэр одоо нөгөө үзүүлж байгаа одоо ялангуяа одоо нөгөө нэг илэгдэл тооцдог үндсэн хөрөнгөнд оруулж байгаа хөрөнгө оруулалт тэдний хувьд бол ямар байвал тэр чинь бас нөгөө бид нар чинь ирээдүйд нөгөө ашиглаж үр ашгийг нь гаргах гэж байгаа учраас үр ашигтай байх хэрэгтэй өстэй тийм ээ. Энэ дээр одоо салбарын шаардлагууд тавигдаад 10 яам бол одоо энэ дээр тусгайлсан одоо шаардлагууд стандартын одоо нөхцлүүдэд журмалцсан. За ингээд энэ одоо журмалсан хүрээнд нь одоо аж ахуйн нэгж байгууллагууд санхүүгийн тусламж дэмжлэг үзүүлсэн тохиолдолд борлуулалтын орлогын 1% тэнцэх хэмжээний татварын хөнгөлтийг одоо энэ жилээс шууд эдлээд эхэлж байгаа. Тэрэнд нь бол одоо нэг спортын чиглэл дээр бол нэг олимпийн төрлийн спортуудад дэргээл байж байгаа гэсэн. Гялхан нэг юм асуугаадах уу? Манай үзэгчээс ирсэн байна. Хувь хүний орлогын албан татвар төлөгч болохын тулд яах ёстой байдаг вэ? Сард хэдэн төгрөг төлдөг вэ гэсэн асуулт ирсэн байна. Тийм. Хувь хүний орлогын албан татвар төлөгч болохын тулд төлөгч болох гэдэг ойлголт бол байхгүй. Өөрөөр хэлэх юм бол хувь хүн одоо орлого олж байгаа бол тэр хүн орлогоосоо татвар төлнө. Тэгэхээр зэрэг хувь хүний орлогын албан татвар дээр бол хэд хэдэн төрлийн орлогоос төлдөг. Цалин түнтэй адилхан орлогоос. Та одоо аж ахуйн нэгж байгууллагатай хөдөлмөрийн гэрээ байгуулад тийм ээ, нэг бол ажил гүйцэтгэх хөлсөөр ажиллах гэрээ байгуулад тэндээс одоо цалин урамшуул авж байгаа бол тэндээсээ төлнө. За хоёрдугаарт нь бол одоо хувь хүн үйл ажиллагаа явуулаад орлого олж болно тийм ээ. Биедан одоо үйл ажиллагаа явуулаад орлого олж болно. Одоо төмс хүнсний ногоо тарихч гэдэг юм уу. Одоо урлагийнхан, бөхчүүд эдэргээл спортынхан тий. Дээр нь одоо зохиолч эдэргээл бас одоо үйл ажиллагаа явуулаад орлого олох юм бол эндээсээ татвараа төлнө. За хөрөнгийн татварууд байж гин хөрөнгнөөсөө үйл хөдлөх хөрөнгө өмчлөдөг бол татвараа төлж гин. Тийм ээ. Тээвэр өөрөө өгч хэрэгсэлтэй бол татвараа төлж гин ч гэдэг юм уу тийм үү. Тэгэхээр зэрэг ерөөсөө хувь хүн бол ингээд нийгмийн харилцаанд ороод тодорхой хэмжээний орлого олж байгаа бол шууд өөр автоматар татвар төлөгч болно. Тэгэхээр зэрэг нөгөө татвар төлөгчөөр бүртгүүлэх гэдэг ойлголт үндсэндээ байхгүй болчихж штэ тийм ээ. Тэгэхээр зэрэг хувь хүний хувьд бол тэр үйл ажиллагааны орлогоос төлдөг татвараа бол өөрөө тодорхойлж төлнө. Ягаад тэгэхээр таныг ямар орлого олсон, ямар зардал гарсан гэдгээ тодорхойлоод нэг ашгаасаа дандаа төлдөг учраас. Бусад орлогууд бол үндсэндээ дандаа суутхан төлөгч аваад төлждөг. Танд цалин олгож байгаа аж ахуй нэгж цалингаас чинь суутгаал авчихна. Та янз бүрийн одоо уралдаан тэмцээнд ороод шагнал урамшуул авсан бол тэгээд шагнал урамшууллаас чинь олгохдоо 5% нь суутгаж аваад өгчихнэ. За одоо юу гэдгийг нэг хонжурт суглаан моглоон тожлоо гэх юм бол тэрнээс нь 40% татвартай тий. Тэр одоо суглааны хонжурыг олгохдоо тэндээс нь одоо 40% татварыг нь тэр суутган төлөгч тэр нэг зохион байгуулж байгаа аж ахуйн нэгж наваад төлчихнэ. Харин хувь хүн өөрөө тодорхойлж төлдөг татвар гэх юм бол ганцхан үйл ажиллагааныхаа орлогоос л орлогоо ямар орлого олсон, тэр орлогыг олохын тулд ямар зардал гаргасан, за зөрүүд нь би одоо тийм ямар хэмжээний ашиг олсон гэдгээсээ өөрөө тодорхойлж татвараад байна. Бас нэг юм асууж явуулчлаарай. Нэлээ сунжижл. Сайн нөгөө сурлагын хүүхдийн сургуулийн төлбөрөөс бас нэг юм яриа явсан. Тийм тэрний талаараас нэг жоохон дэлгэрүүлээд ярьчих болох уу? Тийм. Тэгэхээр зэрэг хувь хүний орлогын албан татварын тухай хуулийн дээр байгаа энэ бол. Тэгэхээр зэрэг өөрийн төрсөн, үрчилж авсан, асрамд дэмжлэгт байгаа одоо хүүхдийн ихтэй сургуулийн сургалтын төлбөр тийм ээ. Мэргэжлийн одоо дунд сургууль орохгүй шүү. Тийм. Ихтэй сургууль болон одоо дээд тийм одоо төлсөн сургалтын төлбөр төлдөг штеп бид нар ч одоо тийм үү. Тэгвэл энэ одоо сургалтын төлбөрт төлсөн мөнгөндөө татварын хөнгөлт эдэлж байгаа. Тэгэхээр бид нар чинь жил болгоны эцэст хувь хүний орлогын албан татварын тайлан тэт 0.6 гэж тайлан байдаг л да. Энэ тайлан дээр тухайн жилд одоо сургалтын төлбөрт хэдэн төгрөг төлсөн бэ гэдгээ тайлагнаад за яг нөгөө мэдээж цаад байгууллагаас төлбөр төлсөн баримтат дээр юм баталгаажуулна тийм үү. Ингээд энэний 10% тэнцэх хэмжээний татварын хөнгөлтийг өөрийнхөө төлсөн татварын дүнд багтаагаад буцаагаад авдаг. Тэгэхээр одоо би бол жишээлхэд оюутантай байхгүй юу? За. Жилдээ нэг 6 орчим сая төгрөгийн сургалтын төлбөр төлөөд байдаг. Тэгээд л одоо би жилийн эцэст тайлангаа гаргаж өгөөл. Тэгээд одоо ер нь бол энэ татварын буцаа олголтууд бол дараагийн татварын жилийнхаа 2 дугаар улиралд голдоо ордог гэнэ 4 сард
одоо тэр сургалтын төлбөрт төлсөн мөнгөний манайг 10% тэнцэх мөнгө эргээл ороод ирдэг байхгүй юу? Тийм 600 орчим мянган төгрөг эргээл ороод ирдэг. Энэний тулд яг хөөр зэрэг би тэр татврын тайлангаа л гаргаж өгөх ёстой. Татврын тайлангаа гаргаж өгөхгүй бол мэдээж тэр хөнгөлтийг идэх боломжгүй байхгүй. Тийм учраас одоо энэ хөнгөлт идлээ гэж байгаа хүмүүс маань одоо хэрвээ энэ хөнгөлт идлэх боломжтой болвол за би татврын тайлан бэлтгэх ёстой юм биш үү гэдгийг бас ер нь бол анхаарах ёстой. Тэгэхээр зэрэг одоо энэ бид нар чинь ялангуяа энэ цар тахлын дараа бол энэ хиймэл оюун ухааны салбар амар хөгжиж байна. Бид нар бол их цахимжиж байна тийм үү? Ерөөсөө л энэ бүхэлдээ дэлхийг цахим арга зүйд сургачлаа шүү дээ. Энтэй холбоотойгоор сүүлийн үед бол энэ big data хиймэл оюун ухаан гэж ярьж байгаа. Энтэй холбоотойгоор татврын албач гэсэн маш их цахимжсан ер нь бол хүүхний орлогын албан тайланг бол татврын алба тэр мэдээллийн сангаас гаргаад өгчих боломж бол бүрдсэн байгаа шүү дээ. Одоо бид нар одоо ч ялах таяр ч ялахад гаргаж үдсэн болвол тайлангаа гаргах гал ороход үндсэн мэдээллүүд чинь бүгд татагтаад ороод ирж байгаа байхгүй юу? Би үргэлж тайлангаа гаргахдаа зарим нэгэн орлогоодоо мартцсан байдаг байхгүй юу? Энд одоо хичээл зааж байгаа л олсон орлого мдэггүй ижигтэл тайлангаа гаргах гад татангууд та тийм орлого олсон байна гэж гараад ирэх гэсэн юм тийм ээ? Маш ухаалаг болсон байна. За тэгээд маш сонирхолтой ярилцлагыг хийсэн танд баярлалаа. Татврын ерхий газрын олон нийтэд харилцах төвийн татврын улсын байцаагч Батцэнгэл байлаа тэгээд хэрэгтэй мэдээллүүдийг үнэхээр юм сонирхолтой маш юм яг л гоё багш шиг зааж өглөө тэгээд дахиж магадгүй уулзгын ирээлэг тавья бас энэ татврын одоо энэ мэдлэгтэй байх нь тий ирээдүйд бидэнд бол нэлийн юм тусалцаа үзүүлэх юм болов уу гэж бас боддгийм аа. Таны ажилд амжилт хүсье. За би нэг ганцхан тодруулчих зүгээр. Ерөөсөө тийм удаан яриа биш. Хэрвээ сайн нөгөө борлуулалтын орлогын 1% хөнгөлдөг гэдэг одоо аж ахуйн нэгжийн одоо нийгмийн хариуцлагын хүрээнд ажлууд тэрийг болохоор одоо чинь ингээ контент бүтээдэг ч юм уу яг медиа агентлаг байл шүү дээ. Тэнгүүтээ одоо хандивын ажил хийлээ шүү дээ. Тэрэндээ тооцогдох уу? Тийм тэгэхээр яг энэ 22/9-дөр нэг хязгаарлалт байгаа шүү. Тэр нь юу вэ нөхөр зэрэг нэгдүгээрт нь нөгөө хэлбэршүүлсэн горим ашигладаг аж ахуйн нэгж илүү орохгүй шүү гэдгийг анхаарах хэрэгтэй. Хэлбэршүүлсэн горим буюу одоогоор жилийн борлуулалтын орлого 50 сая хүртэл байгаа аж ахуйн нэгж одоо тийм янд ханд төсөлмжийн ажил үзүүлэлээ гэхэд тэр нь бол 22/9 рүү орох боломжгүй гэсэн үг. Унаасаа нэг 50 сая 50-аас доош учраас гэсэн үг тийм. Хоёрдугаарт нь бол түрүү нөгөө 1% татварыг хэлсэн шүү дээ тийм. Нөгөө 300 сая хүртэл төгрөгийн татвар ногдуулах орлоготой аж ахуйн нэгжүүдэд бас энэ 22/9 хамаарлаг байгаа. За бусад бүх аж ахуйн нэгжүүдийн хувьд бол нийгмийн хариуцлагын хүрээнд за тэгээд тэр одоо салбарын яамдуудаас гаргасан одоо стандарт шаардлагуудын хүрээнд тэгтсэн хөрөнгө оруулалт санхүүгийн хандив тусламж дэмжлэгүүд байх юм бол энийгээ зохих одоо ёс орон тайлагнаад тэгээд жилийн борлуулалтын орлогын 1% тэнцэх хэмжээний татврын хөнгөлтийг эдлэх боломж бүх татвар төлөгчдод нээлттэй. Гагцгүй хэлбэршүүлсэн горим ашиглаж байгаа болон 1%-аар татвар төлж байгаа аж ахуйн нэгжидэл байх болно шүү дээ. Тэр чинь унаасаа өөрөөсөө жижиг аж ахуйн нэгжүүд байж ирэх чинь гэсэн үг юм бол тийм үү? За баярлалаа таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Амжилт хүсье. Та бүхэнд бас амжилт хүсье.